гараад аав өхнийхөө өдөөс хойш хамрыг айлтгая. Тэгэхээр нэлээ түнд нөхцөлд нийслэлийн удирдлагууд ажиллаж байна. Нэлээ зоримог асуудлуудыг газар дээр нь шийдсэн зоримог шийдлүүд хийж эрчимтэй ажиллаж байна гэж харагдаж байгаа. Ард олон нийтийн зүгээс ч бас нийслэлийн засаг даргаийн үйл ажиллагааг бас нэлээ дэмжиж байна гэж харагдаж байна. Тэр газар чөлөөлөлттэй холбоотой нэлээ зоримог алхмуудыг хийж байна. Энэ хууль эрх зүйн орчинд нэлээ зоримог алхам хийлээ гэж харж байгаа. Зүгээр 94 онд батлагдсан нийслэлийн эрх зүйн байдлын тухай хууль 26 жилийн дараа их хурлын чуулганы босго алхаж одоо ингээд хилцүүлгийн шатанд орж ирлээ л дээ. Тэгээ яг ажлын хэсгийн ахлагчаас нэг зүйл тодруулъя. Энэ хууль гараагүйгээс болоод эрх зүйн байдал ийм байгаагаас болоод нийслэлийн засаг даргаын гэдэг юм уу нийслэлийн одоо төр захирааны байгууллагын үйл ажиллагаанд ийм хүндрэл гарч ийм төсвөр санхүү юм байна. Энэ эрх зүйн байдлын тухай хуулийг л баталчвал ер нь болох гээд байгаа гэдэг юм олон жил яригдсан л да. Та өөрөө бас өмнөх парламентод сууж ирсэн хүн Сүхбаатар дарга мэдж байгаа. Тэгэхээр одоо энэ хуулиар одоо яг энэ тулгамдж байгаа нийслэлийн засаг дарга нийслэлийн төр захирааны байгууллагын юм тулгамж байгаа асуудлууд ер нь бол нэлээд зэгцэрчин гэж ойлгож байгаа шүү дээ. Асуудлууд энэ хууль эрх зүйн орчин нь одоо энэ хуулиар бол бүрдчихэж байгаа юу? Одоо энэ хуулийг ингээ батлаад гаргалаа. Дараа нь гээ бас нэг ийм асуудал байгаа юм байна. Энийн дутуу байна гэдэг юм уу? Ийм асуудал босч ирэх юм гайгүй үсттэй гэдэг л юм асуух гээд байна. Одоо энэ хуулийг нь баталж өгөөд хуулийг дагаж гарах тэр засгийн газрын тогтоол шийдвэр, засаг даргын өөрийнх нь шийдвэрүүд, журмууд гээд олон юмнууд гарах байх эрх зүйн хүрээндээ. Энийг бол шийдэд явах байх. Тэгэл энэний дараа бол одоо хариуцлага хуулиа хэрэгжүүлэхийг шаардаад биелдэе шахаал ингээд явах их хурлын ажил үлдэж ийн гэж ойлгож байгаа шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ дээр ажлын хэсгийн 29 ажлын хэсэг Жанцгийн Батбаш солон 88 ажлын хэсэг Жамын Хорлогийн Сүхбаатар гишүүн ажлын хэсгийн дарга Баяртай байна. Яа, Батар үлэг гишүүнд баярлалаа. Тэгээд яг 10 жилийн өмнө би их хурлын төрийн байгуулалтын байнг орон дадаг байхад нийслэлийн эрх зүйн байдлын хуулийн өөрчлөлт хий гэж ингэж орж ирж ирсэн юм аа. Тэгээд тэр үедээ бол хотын аж ахуй удирдлага зохион байгуулалтын асуудал дээр анхаарал тавьсан байсан. Тэгээд арай иж үрэн болж чадаагүй байсан учраас бид нар тэр үед бол энэ хуулийн төслийг бол хилцэн батал хараахан болоогүй юм аа. Ялангуяа би бол энэ бол дорвитой шинжил болохгүй хоёрын оронд ингээ юу болчихно гэж ингээ үзчихсэн. Тэгээ энэ удаа орж ирж байгаа юм дээр бол харин одоо нэлээд олон юм орчихж байгаа. Таны хэлдгээр түрүүн хин тогтсон гүшүүн шүүмжлүүдээс чи бас нэг талтай үнэлттэй удирдлага зохион байгуулалтын тал руу нэлээ оруулчихжээ. Нийслэлийн одоо удирдлага зохион байгуулалт. Энд яг ажил үүргийн их тодорхой зааж өгсөн байж. Одоо наадзах нь одоо хотын ерөнхий менежерийн асуудал дээр хүртэл, за хотын захиргаачийн асуудал дээр хүртэл, за бусад одоо байгууллагуудтай харилцах асуудлууд дээр захиргааны ерөнхий хуулийг гаргаад иргэн одоо иргэдээс санал оролцоо авах гэдэг юм уу. За тэгээ эдийн засгийн тусгай бүсийн асуудал, хөнгөлөлтийн асуудлууд гэдэг юм. Ингээд нэлээд тийм боломжийг нэлээд хилсэн юм орж ирсэн. Гэхдээ нэг юм байгаад байгаа. Би одоо Батрын гишүүний цаадгаар нэлээд байгаа дээр дэвшил бол нэлээд гарч байгаа гэсэн. За хотын чинь юм цаана дахиад нэг гурван том юм бай үлдчихээд байгаа. Одоо энэ хуулийн чинь араас бид сая тогтсон гишүүний бас шүүмжлээд байгаа асуудал үнэлтээ. Газрын тухай хууль, багц хууль, өмчийн тухай багц хууль, хотын албан татварын тухай гэсэн ийм гурван хууль бол бүр амин чухал ийм гурван хууль яг энэний араас явах юм байна. Тэгээ хот толхны эрх зүйн байдлын хуулийг ч бас дурдж бол энэ бас хамаарч таарна. Дагуул хотлууд гэдэгтэй ч бас тодорхой хэмжээнд огт хамааралгүй гэж хэлэх боломжгүй. Тэгэхээр энэ юмнууд бол араас орж ирж байгаа бас бүрэн бүтэн болно. Өмчийн, газрын, тэр хотын албан татварын гурван хууль бол нэлээд одоо таач гэсэн бас бас нэлээд ярих асуудал болох байх. Энэ гурван хуулийн үрэнд ялангуяа манай энэ Төв аймгийн сонгогдсон гишүүд яриад байгаа шиг ч гэсэн газрын харилцаа өмчийн асуудлууд гэж сая тэр өмч яриадээд энэ юм засгийн газар оруулж ирэх ёстой юм. Тэгээ энэ болгон чи ингэж хэлэхгүй бол одоо энэ хууль болчингууд одоо нэлээд гайгүй болчлоо гэх аргагүй. Харин